Явах гэдэг доошоо явж байгаад Daily Share гэдэг дээр дараад ороод энийгээ дарна. Тэгээд ингээд би бол хийцэн, бараг ийшээ ороод буцаж яваад тэгээд доошоо ороод энэ дээр л дараад кофе дээр Snoop дээр л дараад Хүүтгээ түнтгээ. Аа. Таавч хүмүүс. Тэгэл шууд энийг Тэгэл easy peasy бичлэг хийсэн юм дээр ингэж энэ дээр л нэг ингэж болоо.